За, амар хатуу, бас муухай гэлчгүй. Зүгээр хэлээл. Эцэг их чинь нэг л өдөр шууд үхэн. Бүр амар тодорхой. Тиймээс чи яг тэр үед үнэхээр хинч биш болох гээд байгаа байхгүй юу? Тиймээс яг өөрийнхөө сонирхлыг мэдээ, хүсэл зорилгоо тавиад, эцэгийнхээ байгаа дээр нь хайрлаад, нэг маш сайн ингээ гоё зүтгээд өгөөрэй л гэж хэлмээр. Би бол тэгж чадсан гэж. Тийм, яг чадсан гэж одоо бас хичээж байгаа. Тийм, хичээж байгаа. Ингээд баг багтаа бид нар чинь ингээл ээжээсээ чихэр гуйдаг те, ингээл нэг юм өрөвдөлтэй харц өгдөн шин. Нэг Шрек юм ор шиг. Тий. Тийм харцыг бас ингээд бас ээжээсээ би нэг удаа харсан бохгүй юу? Өнгөрсөн жил миний охин энийг авчих уу гэл. Би тэгэхэд бүр ингээд амар сонирн болол, би ч өвдөд одоо л ээжигээ бас тижээхэд бас бэлэн болж байгаа шүү дээ. Хангалттай авч явна. Зүгээр л хар ажил хийсэн ч гэсэн би ингээ өдрийнх нь хоолоор ингээ хамаг юм авч чадвартай. Тэгтэл тэгэж тийм харцыг мэдэрсэндээ бас жоохон ингээ дотор хэцүү байсан. Тиймээс одоо би улам илүү хичээгээд ээжигээ амьдтана. Илүү сайн жаргаагаад ачийн хариулахыг хүсэж байгаа. Тиймээс дүүнер маань ч гэсэн бас хичээгээрээ тий. Энэ цаг хугацаач амар түрхэн зураг, та нар нэг л мэдгээд 10 жилээ төгсчин. Тэгээ оюутан болох уу, үгүй юу гэж байгаа л, зарим нь бол оюутан болохгүй, боловсролыг бүр зүгээр хайчдаг. Гэтэ боловсрол амар чухал зүйл.